За би өмнөх хичээлээр ярьсан гадаад худалдааны онолын тал дээр онол дээр зарим ямыг жаахан дэлгэрүүлж нэмээр санагдлаа. За нэгдүгээрт гадаад худалдаа нээгдэнгүүт харьцангуй давуу талтай бүтээгдэхүүн салбарын үн нэмэгдэх гэсэн шүү дээ олон улсын зах зээл рүү. Тэгэхэд түүнд оролцож байгаа одоо гол түүнд оролцож байгаа хүмүүсийн цалин өсдөг гэж ярьсан тийм ээ. Жишээлбэл махны экспортны хөдөлгөөхөд нэг онцлог нь энэ гадаад худалдаанд ороход бол жижиг орнууд заавал хождог. Тэр байтугай одоо нөгөө том орн нь импортын татвараа буулгахгүй худалдааг нь дэмжихгүй байлээч гэсэн жижиг орн өөрөө ганцаараа импортынхаа татварыг тэглэх юм уу чөлөөт худалдаанд ороход заавал хождог. Яг тэгэхээр нэгдүгээр энэ хоёр орн ер нь гадаадаас хин нэлээд хожих уу гэдг нь одоо хэр зэрэг хэрэлдэж маргалдсан хин дийлсэн тухай биш. Яг тэгэхээр тэр хоёрын хамтарсан бүтээгдэхүүн аль аль бүтээгдэхүүндээ нэмэгдчихдэг. Тийм учраас хоёр орнд хоёуланд нь орлого нэмэгдэх үйлдвэр нэмэгдэх. Тэгвэл тэр экспортод гарч байгаа бүтээгдэхүүнд оролцож байгаа хөдөлмөрийн хүчин зүйлийн орлого цалин гэхдээ нэгдүгээрт тэр жижиг орн яагаад заавал илүү ашиг олдгүй гэхээр олон улсын үнээс тэр анх худалдаанаас өмнөх дотоодын үн хэр зэрэг ялгаатай байснаар тухайн оронд орж байгаа ашигийн гол ялгаа нь тэрнээс болдог. Тэгэхээр жижиг орнууд ихэнхдээ олон улсын үн үндсэндээ том орны үнэтэй илүү ойртод жижиг орн тэрнээс илүү ялгаатай байсан байж таардаг. Тэгмээс олон улсын худалдаанд оролцсноор жижиг орн заавал илүү хождог. А тэр салбарт оролцож байгаа хүмүүсийн цалинч гэдэг юм уу тэр мэрэгжлийнхний орлого яагаад илүү болдгүй хэр бүр тэр үнийн зөрөөнөөс илүү өсдөг. Яг тэгэхээр тухайн оронд чинь тэр шинээр нэмэгдэж өргөж байгаа үйлдвэрлэлд рүү үйлдвэрлэлийн хүчин зүйл, ажлын хүч шилжүүлэхийн тулд илүү цалин өсчийг шилждэг. Энэ онлыг бүр яг нээсэн хүнээр нь Столпер Саймлсон теорем гэдэг. Саймлсон гэдэг та нар бүр мэднэх Пол Саймлсон тийм ээ. Энэ зууны ер нь эдийн засагч бүх эдийн засгийн сурсан сурах хүчийн эхийг бичсэн хүн. За хоёр дугаарт бас Ревжински теоремыг би дурдаад өнгөрсөн. Ревжински теоремын эцсийн үр дүн өөрөөр хэлэх юм бол тэр гадаад худалдаа нэгдснээр зөвхөн бүтээгдэхүүний төдийгүй үйлдвэрийн хүчин зүйлүүд жишээлбэл тухайн салбарын ажилчдын цалин эсвэл одоо тухайн салбарын техник машины орлогоч гэдэг юм уу адилхан болдог дэлхийн даяар гэж ярьсан шүү дээ. Тэрний энэ Ревжински теоремын одоо хамгийн эцсийн үр дүн юу болдгоо гэхээр тэр давуу талтай үйлдвэрийн хүчин зүйл нэг жишээлбэл одоо Монголд шинэ уулуурхай олоо те нөгөө жишээлбэл манайх за эсвэл мал өсөөд тийм ээ мал өсөөд махны экспорт нэмэгдэх ч юм уу эсвэл шинэ уурхай олоод зөсийн үйлдвэр нэмэгдэх ч юм уу ингэхээр яадгүй хэр тэр бүтээгдэхүүний үйлдвэрлэлт нь тэр орцын өсөлтөөс бас илүү болдог. Сонь багц бас нөгөө эдийн засгийн дотоод үнийн тохиолдлоор шилжих үйл явцсаас хамаарад. За ингэхээр яадгүй хэр өөрөөр хэлвэл энэ юу гэсэн үг вэ те? Тэр харьцангуй даваа талаа хэрэглээд олон улсын хэмжээнд ороод тэрийг илүү зарах боломжтой болонгүй тэр салбар бүр илүү их тэлээд энэний нөгөө талд нь хараа. Нөгөө харьцангуй давуу талгүй олон улсын худалдаа нэгдэнгүүт өрсөлдөх чадвар муутай болсон тэр муутай байх салбарууд маань агшдаг. Бүр багасдаг. Тэгэхээр энээс ямар дүгнэлт хийж болох вэ гэхээр бид нар төрийн хүчээр л одоо хүссэн үйлдвэрлэлээ хөгжүүлээл экспортод гаргана гэж ярьдаг бүтгүүгээр барахгүй тэр юмнууд чинь хөл дээрээ босох байтхаа агших ёстой. Эдийн засгийн ха зүй тогтлын дагуу багасах ёстой салбарууд байждаг. Тийм учраас бид нар тийм ээ одоо зах зээлийн шалгуур давсан хувийн сектор өөрөө эрслээ даагаад хийсэн ийм л гадаад экспортын салбарууд хөгжнө үхэхээс биш төрөөр
нэг сайхан эх орончийн хүссэнээр хөрөнгө хаяад салбар хөгжүүлэн гэдэг бүтэхгүйгээр барахгүй яа зүтгэж барах бүтэхгүй гэдгийг чинь энэ харуулж байгаа байхгүй юу. За энэ их том сургамж. За 2-3 дугаарт би түрүүн хятадаас цаашаа мах экспортлоо Японд хүрэх юм бол 8 биш тээврийн зардал нэмэгдээд 8 биш 9 доллар болдог ч юм уу гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр энэ буруу ойлгогдоод байна гэж энэ хүн. Яагаад тэгэхээр яг хятадаас Японд руу мах гаргаж ирсэн бол тэр үнэ. А гэхдээ жишээлбэл Монголын мах хятад зарсан чинь хятадын үнэ шүү дээ. Хятад 10 доллар байсан, Монгол 5 доллар байсан. Тэгээд олон улсын зах зээлийн үнэ 8 байх юм бол хятад ч гэсэн 8 доллараар Монголоос авч ашигтай болоод Монгол ч гэсэн 5 доллараас биш 8 доллараар зааж ашигтай болж байгаа байхгүй юу те. Тэгэхээр цаашаагаа ингэ явахаар яах вэ гэхээр ачааны зардал нэмэгдээд Японд очиход үнэ нэмэгдэхгүй. Яг тэр Японд ч гэсэн гадаад худалдаагаар дотоодын үнэ 9 байлаа гэхэд гадаад худалдаагаар 8-аар авна шүү дээ. Олон улсын зах зээлээр хямд олдож шүү дээ. Тийм учраас Монголд яах вэ гэхээр буруу ойлгогдох гэдэг нь энийг сонссон хүн тэгэхээр Японд руу гаргуул ашигтай юм байна шүү дээ Монгол гэж хэлэх гээд. А гэтэл үний хэрэг дээр тэр бүтэхгүй яагаад тэгэхээр Япон 9-оор биш 8-аар л олон улсын зах зээлийн үнээр л авна. А Монголын зардал нэмэгдэнэ. Хятад зарахад 3 долларын зардал гараад 2 долларын ашигтай байсан бол Япон зарахад 4 доллар болоод ашиг нь 1 болдог. Эсвэл 4 доллар байсан бол бүр ашиг болдог. Тийм учраас бид нар те хятадыг тойроод цаашаага бусад орнд руу гаргуулаад ашигтай болох юм шиг тэр юм шиг худлаа юм байхгүй. Яг тэгэхэр шүү дээ. Тэр байтхан те одоо энэ замын зардал гэдэг бол бүр зөвхөн замын зардал биш. Энд нэгдүгээрт тээврийн зардал хол байх тусмаа л ихсэн тийм ээ. Хоёрдугаарт хугацаа бас ихсдэг. Хугацааны тайм риск бас ихсдэг. Өөрөөр хэлэх юм бол экспортсон бүтээгдэхүүн маань нэгдүгээрт тээврийн зардал нэмэгдээд хоёрдугаарт тэр тээврлэх явцад муудах барих эсвэл одоо саатах тийм ийм зардал хохирол ихсдэг. Тийм учраас жишээлхэд одоо яриад байж тэн. Хятадаар дамжуулж юма транзит хийснээс хоошоогоо төмөр зам бариад Оросоор дамжуулаад 3-4 дахин хол яваад ингэх юм бол Японд хүрэн ашигтай ичгэх шиг тий. Тэр бол одоо ёстой яагаад ч байж болохгүй ёстой коню понятна биз дээ тий. А яагаад би бүр санжин дээр үед ингэ сайхан над ярьжсэн бага говийн хэрэгтэй юм Японоос явуулдаг Владивостокор. Тэгээд их удаж ирдэг, ирэхээрээ зөндөө эвдэрцээрээд Японы элчин сайд үзчихэд эн ч мөн их хүч орж эвдэрчтэйгээд энийгээд исэн гэж ярьдаг шиг тий. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн юуны зардал биш. Тийм риск нь хамаагүй ихсэд өөрөөр хэлбэл энэ бүтэхгүй гэдэг нь да. Тэн дээр бол би бүр бодож байна тий. Энэ би 97 онд дэд үтсийн яамны газрын дарга хүнтэй Нигатад Зүүн Хойд Азийн интеграцийн баг хурал гэдэгт очиж исэн эрдэмшнэлгээний баг хурал голцоо одоо судлаачид. Тэгэхэд бүр Нигатад тийм Зүүн Хойд Азийн интеграцийн институт гэд байж идэг. Тэгэд захирал нь бүр input output-ны өөрөөр хэлбэл input output гэдэг чинь тийм ямар үйлдвэрүүдээс ямар бүтээгдэхүүн хийгээд тэрийг ямар үйлдвэрүүд авч хэрэглээд ингээд өрөштэй үйлдвэрл энэ хавь зохион байгуулж болох нь вэ? Жишээлхэд одоо төмрийн хөдөр тэрийг аваад ган хийдэг ч юм уу энтэр гэдэг нь тий. Өөрөөр хэлбэл ямар энэ зүүн хойд Аз гэдэг чинь тийм ээ Солонгос, Монгол, Хятад, Манжуур тэр хавийн нутгууд ямар баялаг байна? Ямар давуу тал байна? Тэрийг Япон тэгээ энийг ингээ нийлүүлэхээр ямар үйлдвэрлэл энэ хавьд эдийн засаг бий болж болох нь гэдгийг судалдаг. Бүр Оросууд ажилддаг тэнд тийм байсан. Тэгээд энэ явдгүй. Яг тэгэхээр улс төрийн шалтгаантай гол нь тэ. Тэгтээ энэ бол ёстой дээр үес Япон биш Манжуур, Солонгос гэдэг чинь ерөөсөө Орос хэдтийн дээр үес хоёр талаасаа сонирсон. Тэр нь цаана үнэхээр эдийн засгийн агуулгатай. Яг жишээлхэд Орос бол
тэр алс дордондоо хөгжүүлэх маш их сонирхолтой. Тэрийг дааш одоо энэ инхийн гэрээ байгуулах газар нутгийн маргааныг тим аягаар шийдэхтэй хамтраад хамтарсан эдийн засгийн бүс байгуулдаг ч юм уу тим аягаар шийдэх санаатай байна шүү дээ. Үнэхээр Орос хүний хувьд бол Япон шиг одоо тийм ялагдад дормжлогдсон гэдэг юм одоо ч байдгийм шиг байгаа шүү дээ. Саяхан нөгөө дэлхийн хөлөмгийн тэнцэн болоод Японд Оросууд ялагдсан чинь Москвад бараг 7 сарын нэг шиг юм бодож ирсэн биз дээ, тийм ээ. Залуучууд уурлаад юм өвдөж сүгдгээд. Тэгээд тэн дээр бол тийм ээ. Манайх бол энд одоо энэ төмөр замыг бол би бодоод байгаа юм. Ерөөсөө Монголын эрх ашигээр явж гинүү эсвэл одоо Улаанбаатар төмөр замын Оросын эзэмшлийн эрх ашиг явагдаад байгаа юм гэж санагддаг байгаа байхгүй юу? Яг тэр тэрэнд бол одоо бид нар Оросыг буруутгах арга байхгүй. Орос бол энэ өстой 100 жил энэ альс дорндоо хөгжүүлэх төмөр замтай болох төмөр зам ашигтай байх бол ерөөсөө Оросын сүүлийн 100 жилийн байгаль амуурын магистраль гэдэг намайг оюутан байхад барьж ирсэн. Энэ бол өстой 100 жил илүү хөөцөлдөж бас сайн болохгүй байгаа юм тий. А энд оролцох дээрээ тулах юм бол гэхдээ би миний санджигт 90-ад онд инх тайван найрамдлын нийгэмлэгийн орлогт дараг бэлэг тухай бүр тийм санал гаргаа тийм шинжэн шиг экспортын зоон Японд зориуллаад одоо Гонконгийг англид гэдэг шиг Монголын дорндод тийм бүс байгуулъя. Тэгвэл одоо интеграц болох юм гэж. Тэгээд тэгсэн чинь хүмүүс өрг тий баян хонгорт Монголын хөдөөг судалж байгаа японод Япон сүнхөр ирс суурших гэдэг ингээд байгаа өста Монголоо зарах нь гэд дайраа тэгээд чимэг болж исэн санагдж байна те. Тэгэхээр тийм одоо тэр хавьд интеграц хийх эдийн засгийн хөгжүүлэлт сонирхол бол Монгол Орос яг адилхан хоёулаа. Үнэхээр үүндээ Монгол Орос хоёрын хувьд хамгийн одоо комплементари хоёр талаасаа нэг нэгнийгээ нөхөн сэлбэх тийм юутэй эдийн засгийн бүтцтэй өөрөөр хэлэх юм бол Монгол Орос чинь үндсэндээ түүхий эдийн экспортлогч түүхий дээр баялаг орнууд шүү дээ. Газар нутаг эзэнгүү газар нутаг таар ер нь Орос, Монгол, Канада гурав шиг ийм орн байхгүй шүү дээ. За нэгдүгээрт Орос байх, хоёрт Канада байх, Монгол гуравт байх. Тэгэд нөгөө талаас нь Япон болохоор газар нутаг байхгүй, байгалийн баялаг байхгүй, тэгсээр нь хайтек. Тэгэхээр энэ харилцсан сэлбэлдэх хамгийн ёстой манай стратегийн партнёрууд бол Япон байхгүй юу те. Ганцхан Монголд Японы хөрөнгө оруулах тийм юу гардгүй. Одоо жишээлхэд Хятад зүүн өмнөд Ази бол үндсэндээ хамгийн их чухал үүрэг гүйцэтгэсэн гадаадын капитал нь бол ялангуяа эхний үед бол Япон шүү дээ. Хятад ч гэсэн тийм ээ Японы тусламж Японы хөрөнгө оруулалт хамгийн түрүүнд их үүрэг гүйцэтгэж байлаа шүү дээ. А Монголд бол тэр үнэхээр магадгүй өөстой тийм дорно талдаа юм байгуулал тат тийм үхэс гарч ирэхгүй байна. Тэгтээ бид нарын одоо тэр Володи Стокор дамжиж Японтай холбогдно гэж байгаа бол тэр Оросоор биш өөрийнхөө нутгаар өөрийнхөө талыг Японтай интеграц хийх талаас нь бодлого явуулах хэрэгтэй. Өөстой тийм дорнодоо экспортын зоон оруулж болно шүү дээ. Тийм артикалны саналч гэсэн бодоход болохгүй юм байхгүй шүү дээ. Би 2 жилийн өмнө Бөөрнөр хүртэл явж үзсэн. Тэгэхэд би бол баруун нутгийн хүн тийм зохон гойлтой. Баруун талаа бол сайн мэднэ Баяулгийн хүртэл явж исэн. А зүүн тишээ явж үзэж байсан. Ёстой ямар их нутаг ямар ашиглалтгүй байна гэж бодогцсон. Яг тэгэхээр 2-3 хоног явхад үндсэндээ зайх замын аймаг сумаас өөр тийм ээ малч харагддгүй байл шүү дээ. Тэр сайхан нутаг ус байхгүй, өлбөрч өгсөн зээрл их тал их юу байхгүй таралдаад байдаг. Тэд бол үнэн ашиглалт алгуус тэр халахгүй л орж ийж тэр нефт олборлж яваад нэг жоохон газар тэгээд бөөр нуур дээр нэг амралтын газар байна тийм ээ. Тэр бол нэрээ цаашаага
нээж ашиглах болцоо бол байгаа юм шиг санагдаж байна. Тэгтээ тэрийг бид нар болж чадахгүй ёстой. Гадаад хөрөнгө оруулалтын тийм экспортын фри экспортын зон Японтай байгуулал болохгүй юм байхгүй гэж фантазлж байна да. Хоёрдугаарт энэ манай төмөр зам чинь үндсэндээ тийм ээ Маос Орс хятад хоёр сайн байх үед Мао Сталин сайн байх үед барьсан зөвлөлтийн цэрэг стратегийн зориултаар барьсан төмөр зам тийм ээ. Тэгэхээр тэр бол одоо үндсэндээ зөвлөлтөөс бидэнд тусалж гаргасан хөрөнгийг одоо энэ олон жил ашихаараа бол нөхсөн л байх хэвээр. Одоо үндсэндээ тэр Монгол одоо тэр монголчин үндсэндээ тийм ээ зөвлөлтийн цэрэг стратегийн одоо нэг байгалийн цаат цэргийн тойргийн л нутаг шиг стратегийн үүднээс ийм л ач холбогдолтой тэр үүднээс л голлож сонигдох газар шүү дээ. Тэр одоо хэвээрээ биш л юм бол одоо энэ төмөр замынхаа эзэмшлийн Монгол авмаар байна шүү дээ. Яг тэгэхээр одоо эн чин нэгдүгээр төмөр замын монополь, хоёрдугаар ерөөсө гол орлого нь айгуул транзит тээвэр байна шүү дээ, тэ. Тэгэхээр энийг одоо бид нар үнэхээр л одоо төмөр зам барьж чаддаг болоод төмөр зам ажилуулж чаддаг болцсон үний юм бол одоо энийг Монголынхоо эзэмшлийн болгож Оростойгоо ярьж за хэрэгтэй бол тэр Оросын гаргасан юунаас өшөө дутуу байгаа юм бол төлж өгөөд бай аут болж болно шүү дээ. Тэ энийг бас би санал болгомоор санаж. За би энэ газар зүйн байрлал гадаад худалдаанд яад нөлөөлөлдөг тухай сүүлийн үед нэлээд их нэрд гараад байгаа. Тэг ялангуяа энэ Монгол бас их хамааралтай ялангуяа энэ Азийн орнууд түүний дотор одоо жишээлхэд Австрали хятадын худалдаа яагаад их өсөлт өнч гэдэг юм уу? Эднэрийг тайлбарлахад одоо хамгийн сайн тайлбарлаж чадаад байгаа үнэхээр үдийн засгийн гол зүйл татлын илрүүлж чадж байгаа нэг онол байгаа. Тэрийг би бас нэмэн тайлбарлая гэж бодлоо. За энийг таталцлын онол гэдэг. Таталцлын онол гэхээр бид нар мэдэнд физикийн таталцлын онол тийм Ньютон ягав модны сүдэр сууж исэн чинь Apple алим унахаар яагаад ингэж унтгийн бод гэж бодноос эхлээл тийм ээ. Тэгэхээр ерөөсөө том ер нь биетүүд хоорондоо таталцдаг юм байна. Дэлхий их том болохоор энэ алимыг татаж унгаж байгаа юм байна. За тэгээд тэр таталцлын хүч юунаас хамаарч ийн гэхээр энэ хоёр биений масс жин тэгээд зайнаас болдөг юм байна гэж онд нээсэн. Тэгээд тэр нь одоо нар сар дэлхийгээс ахуулаад гариг ертөнцийн үрдэл ийм физикийн зүй тогтлоо иг нээд таарсан тийм ээ. Тэрнийг эдийн засагт авч хэрглэсэн онол энэ нэг чинь онол биш л дээ. Энэ Тинберг нэгэд одоо эдийн засгийн статистик тооцооны мэрэгжлийн одоо манай Хүрлбаатар сайд гэсэн үг. Манайхаар бол энэ хүн макро эдийн засгийн анхны модельүүд хийсэн. Тэрнийхээ төлөө эдийн засгийн анхны Нобелийн шагналыг авсан хүн. Тэгэхээр энийг сүүлийн үед энэ онол дахиад одоо энэ онолыг мэдэх нь мэдэжсэн. Тэгэхээр яг юм хэрэглэх юм энэ сүүлийн үед их хэрэгжилж эхэлж байна л да. Тэгээ энэ Монголын юунд бол бас их хамааралтай санагдж байна. Тэгээд за би энийг тайлбарлая. Тэгэхээр Ньютоны онолоор бол юу гэдэг вөхөр тийм ээ? Таталцлын хүч. За таталцлын хүчийг би Т гэж тийм ээ? Т масс одоо ийм том юм. Тэгээд жижигхэн масстай юм. Тэгээд зай энэ хоёрын хоорондох зайг squared хоёр зэрэгт төвшүүлсэнтэй тэнцүү. Ийм байдаг юм. Өөрөөр хэлэх юм бол тийм ээ. Энэ хоёр биений масс том байх тусмаа таталцлын хүч их. А тэгтээ зай нь хувааж штэ энэ чинь. Зай нь ихсээ явчих юм бол таталцлын хүч нь багасаа явчихдаг. Тэр яагаад сар дэлхийгээс нэг тодорхой хэмжээний зайнд эсвэл одоо хиймэл дагуул тийм ээ. Одоо ингээд дээш нь нисэхэр чинь нэг хэсэг явж яснаа таталцал байхгүй болгож ингүүддэг болчдөг гэдэг шүү дээ тийм. Тэр үе шиг. Тэгэхээр зай
За таталцал яаг нөлөөлдөг үхэр? За ихсэх тусан багс нь а тэр багсж байгаа нь энэ за хоёр дахин ихсэхэд улам их басах жишээтэй. За энийг эдийн засагт яаж хэрэгэлсэн гэхээр ерөөсө яг энэ чигээр нь. А за энд нь яг ийм нэг ямар нэгэн тоо constant гэд би зөвсэй чинь. Өөрөөр хэлэх юм бол за энийг за би ерөөсө худалдаан дээр тайлбарлая. Худалдаа ерөөсө энийг трейд энэ чигээрээ тийм ээ. За энэ массын оронт чи эдийн засаг нь байх юм. GDP. Тэгэхээр юу гэсэн үг вөхөр тийм ээ. Том эдийн засаг, жижиг эдийн засаг эдийн засаг нь том байх тусмаа худалдаа ихсэн. Тэр масс ихсүүл гэдэг шиг. Яг тэгэхээр том эдийн засаг болохоор тэндээс авах юм ихтэй, зарах юм ихтэй. За зай болохоор яг нөгөө төрүүчийн бидний хэлдэг гол нь тээврийн зардал. Тээврийн зардал өсөн тийм ээ. Тээврийн зардал тэгээд хугацааны риск, эвдэрэл, хэмхрэл энтер гэдээ ороод төрөө бид нар ярьжсэн. За тэгээ энийг өөрөөр хэлэх юм бол за энэ хоёр масс эдийн засаг том байх тусмаа ихсэх нь за ихсэх тусмаа багасх нь хасах нөлөөтэй тийм ээ. Тэгээ энийг хамгийн их хэрэгэлж тодруулж гаргасан нь бол жишээлхэд Америк Канадын хоорондын худалдаан дээр их сайн судалгаанууд хийгдсэн. Тэгээ тэргээр ингээд тооцоолоод үзэхээр жишээлхэд тийм ээ. Массын энэ хамаарал нь 1 гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол массаас худалдаа хамаарах elasticity буюу масс хэр нэмэгдвэл худалдаа хэр нэмэгдэх үү гэдэг мэдрэмж нь тэр нэг. Өөрөөр хэлэх юм бол тийм ээ. Энэ эдийн засаг хоёр дахь том эдийн засаг байх юм бол худалдаа хоёр дахь том болох жишээтэй. Тэгэхээр за тэгээ энийг би зүгээр Канада Америкийнхдэр хийсэн тооцоогоор ингээ гаргаад ирсэн дүгнэлтүүд бусад орныхдэр ерөнхийдөө яг таарат. Жишээлхэд одоо за яагаад худалдаанд муугар нөлөөж ийн гэхээр тээврийн зардал олно гэж байгаа тийм ээ. А гэтэл тээврийн зардал гэдэг маань тээврийн технологи. Тэгэхээр энэ технологийн хөгжлөлт байгаа тээврийн зардал байнга буурч ирсэн. Тэгвэл ерөнхийдөө одоо далайн тээвэр гэдэг юм, төмөр замс гэдэг юм олон улсын тээврийн зардал үндсэндээ ойролцоо технологи одоо болоод ажиллах болцсон учраас тийм ээ. Тийм учраас Канад Америкийн судалгаан дээр тооцож гаргаж тодруулсан энэ коэффициентүүд бусад орны худалдаан дээр таарат байгаа байхгүй юу? Тэгэхээр за би энэ дээр жишээлгээд тэр нөгөө масс эдийн засгийн том багаас хамаарах юу нэг гэсэн шүү дээ. Тэгэхээр нэг гэдэг маань хоёр дахин ихсвэл хоёр эдийн засаг хоёр дахин том болвол гадаад худалдаа хоёр дахин ихсэн өөрөөр хэлбэл манай худалдааны партнер томсох тусам тэрнтэй хийх худалдаа их таардаг. Тэ. За тэрийг жишээлэхэд Монгол дээр бид нараа үд үзье. Жишээлэхэд Орос Монголын худалдааны тэр эдийн засгийн хэмжээ онцлогтой хамаарлыг нэг гэж үзвэл Оросын масс буюу GDP одоо 1.5 тэрлион ойролцоогоор одоо өнгөрсөн жилийн дүнгээр. За тэгэх юм бол Солонгос хэд байх вэ гэхээр бас их ойролцоо. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол Орос Монголын худалдаа бол Солонгос Монголын худалдаатай худалдааны хэмжээтэй их ойролцоо байхаар энэ онлоор тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол харилцсан ашигтай зах зээлийн нөхцлөөр аяндаа бий бол худалдааны хэмжээ Орос Монголын худалдаа бол Солонгос Монголынхтой ойролцоо байна. За ойролцоо гэж яагаад хэлж ингэхээр зай нь өөр тийм ээ. Солонгос бол илүү зайтай, илүү замын зардал уурах учраас Оросынхоос бага бол таарна. А тэгээд за энэ хамаарлын яаж хамаарах нь бол энэ жишээлхэд юун дээр Американадын юун дээр тогтоосон энэ коэффициент 1.25 гэд өөрөөр хэлэх юм бол багцаагаар хэлэхэд юу гэсэн үг вэхээр те за хоёр дахин ихслэх гэхэд худалдаа хоёр дахин багасахгүй тэрнээс арай бага нөлөөлнө гэсэн үг. Гэхдээ энэ томьёогоо бодох юм бол энэ хуваагдж байгаа үсээс бас яг тэгж хэлж болохгүй байна. Гэхдээ ерөнхийдөө ойлгомжтой тийм ээ. За тэгэх юм бол цаашаа бид нар харъя. Жишээлхэд бид нар одоо Азийн орчмынхоо хөршүүдийг харъя. Япон GDP-ийн хэмжээ одоо 4.5. Өөрөөр хэлэх юм бол
Япон Монголын худалдаа бол Орос Монголын худалдаанаас 3 дахин их байх ашигтай худалдаа байх үндэстэй эдийн засгийн гэсэн үг. За Хятадыг үзье. Хятад одоо ер нь 15 тэрлийн орчим. Тэгэх юм бол өөрөөр хэлбэл Хятад Монголын худалдаа Орос Монголын худалдаанаас 10 дахин их байх хэрэгтэй байна. Тэ? Тэгээ эндээс юу харагдж ийн гэхээр угаасаа эдийн засгийн онлоор эдийн засгийн бодит үр ашигийнхаа нөхцлөөр бид нар Оростой хийжсэн сэвийн тэр хиймэл үн улс төрийн тохиролцоогоор хийжсэн худалдаа маань одоо Монголд 90% Оростой хийжсэн нь 90% Хятадтай хийдэг болцлоо энийг буцаад сэргээн гэж яриад штэ. Гэтэл тэр 90% худалдаа маань худлаа байжээ. Тэрийг сэргээх гэхээр ашигтай худалдаа гарахгүй юм байна. Өөрөөр хэлвэл тэ нэг сэргээн гэдэг яагаад болдгоо явдгоо гэдэг энэ юм байна. За Хятад бол одоо үнэхээр арга байхгүй. Бид нарт хамгийн хямд хамгийн бэлэн үр ашигтай худалдааны хэмжээ ийм их юм байна. Энээс одоо бид нар харна гэх юм бол өөрийгөө л хохирох юм байна гэдэг ойлгож байгаа юм. За нөгөө талаас эндээс харахад харин Япон бид нар худалдааны нөөц маш их байдаг юм байна. Тэрийг ашиглаж чаддгүй юм байна. Энд одоо юу саадуулаад байна гэдгийг бодох хэрэгтэй. Яаж энийг ашиглах уу гэдгийг бодох хэрэгтэй гэсэн үг гарч байгаа. Тэгэхээр энэ параметрууд бол тийм ээ. Зах зээлийн эдийн засгаар бодиттой үнд өртгөөр харилцан ашигтай худалдаа хийж байгаа юунд онлын үүднээс тодорхой байгаа маш хүчтэй параметрууд. Тэмээс төр бид нар бодлогоо бодож төлөвлөгөөгөө хийхдээ энэ бодит эдийн засгийн бодит зүй тогтол бид нарын юу бүтэх юу бүтэхгүй харуулж байгаа энийг бол ерөөс харгалцахаас арга байхгүй. Эннээс зөрсөн юм яриад хичнээн мөрөөдөд бүтэхгүй тий. Тэрийг л ойлгох үднээс би энэ хэлж байгаа. За тэгээд С гэдэг нь би түрүүн тайлбарлаа. С гэдэг нь юу байх вэ гэхээр ерөөсөө за мас эдийн засгийн хэмжээнээс бусад факторууд. Өөрөөр хэлэх юм бол тийм ээ тэр нь ч юу байж болно? Байлын татвар энэ хэмжээ. Жишээлгээд Орос Хятад хоёр ч одоо их өндөр шттэ. За юу валютын хязгаарлалч байд юм уу? Валютын ханшны хөдөлгөөнч байд юм уу? За энэ дэр би юу хэлээ? За ер нь тэгээд жишээлхэд энийг Канад Америкийн худалдаан дээр аваад үзсэн чинь энэ С 93 байсан. Тэгэхээр энийг яг энэ ингээд 93 гэдэг юу гэсэн үг юм бэ гэдээ ойлгоход хэцүү. Энийг ойлгохын тулд юутай харьцуулах хэрэгтэй вэ гэхээр гадаад худалдаагүй байхад. Гадаадгүй байхад юу гэсэн үг вэ гэхээр дотоодын худалдаа гэсэн үг тийм ээ. Тэгэхээр жишээлхэд Канадын провинцууд одоо Америкийн штатууд гэдэг чинь Канад чинь 5 билүү юу юм promises байгаа шүү дээ. Тэдний хоорондын худалдаа аваад үзэхээр 1300 байхгүй юу. Өөрөөр хэлэх юм бол Канадын мужууд хоорондоо хийж байгаа худалдаа Америктээ хийж байгаа худалдаанаас 14 дахин их. Энэ юу харуулж байна гэхээр тийм ээ. Канада Америк хоёр ч одоо бараг л адилхан, хэл адилхан, соёл адилхан. За тэгэл хууль дүрмч гэсэн төстэй хоёулаа англи гаралтай тий гэтэл өөрөөр хэлбэл Америк Канад Америкийн зах зээлд нэвтэрч ороход дотоодын зах зээлээс ямар хэцүү байдгийг л харуулж байгаа юм. Тийм ээ. А тэрэн дотор бас яг худалдаа хязгаарлах гэсэн протекционист бодлогын нөлөөч бас байж байгаа. За тэгэхээр энэ бол бид нарт цаашдаа энэ харьцангуудаа уу талаа ашиглах экспорттой хөгжүүлэх бид нарын нэг өөр юм баримжаа тийм бид ч одоо нэг баримжаагүй юм ярих гэдэг шүү дээ дандаа. Тэгэхээр нэг баримжаатай бүтэх юм ярих үднээс энэ одоо бид нарт хэрэгтэй. За төсвөлд нь тэмдэглэхэд энэ гадаад худалдаанд бас шинээр гарч ирж байгаа их том чиглэл болвол энэ бараа бүтээгдэхүүн биш үйлчилгээний экспорт маш их шиж байна. Одоо ялангуяа хөгжлийн орнуудын хувьд бол машин техник экспортлох биш боловсрал чадвараа экспортлдог болж байна шүү дээ. За хөгжөө хөгжлийн орнууд биш ер нь хөгжингүй орнуудын хөгжлийн орнуудтай өрсөлдөх бас нэг гол арга тэр болж байна. Ялангуяа одоо энэний сошио бол тийм ээ интернетээр дамжаад e-commerce-д
бараа бүтээгдэхүүн хийж зархаасаа илүү юу ч чаддгаараа. Жишээлхэд энэ ер нь энэ тийм шин юм биш, тийм ээ. 10 жилийн өмнөөс энтэхгүүд яаж исэн гэхээр анх эхлээл Америк докторууд өдөр нь өвчтний үзэгтэй онцлогоо юм аа ингээд яриад биччихдэг. Тэгээд секретартай өгд нөгөөх нь маргааш нь цогтөгч юм уу те. Гэтэл тэрийг ажил тарахад энтхэр рүү явуулчихаад өглөө эрэхт нь бэлэн болчдөг. Тэрнээс эхлээл сүүлдээ одоо нэгтлэн бодох, компьютерийн зөвлөх одоо ер нь хийхгүй ажил байхгүй болж байна. Тэгээд ялангуяа шөнөөр хийдэг тэр ажлуу тийм ээ. Тэгсэн чинь одоо тэрэнд Израилууд, Австралиуд, Испанууд төртөл маш их хийдэг болж штэ. Ялангуяа залуучууд, хилтэй залуучууд. Тэгэхээр энэ бол бас манай монгол залуучуудын цаашдаа тийм ээ. Жишээлхэд одоо би харж байна манай сэтгүүлчид англи хэлтэй монголынхаа мэдээг нэртэй юмнууд гаргадаг болж байна. Ажил хийж монгол одоо сүүлийн үед би бас сая сонслоо манай Монгол компани Анунд Глобал тий IT ажил хийж эхэлж штий. Энэ бол одоо яг манай залуучуудын цаашдаа бас гадаад худалдаанд оролцох маш том боломж. Тэгээ би энийг үзүүлэхүүднээс энд энэ Англи Америк энтхгийн жишээлхэд Америкийн энэ үйлчилгээний экспорт маш их том. Англи бас их том. Гэхдээ Английн хамгийн гол үйлчилгээний экспорт нь банк, санхүүгийн үйлчилгээ байсан. Лондон олон улсын төвчсөөс. Гэтэл одоо энэ Brexit-ээс болоод энийг алдах хямцтай байна те. Тэгэхээр ер нь сүүлийн энэ юу гэж ярьдаг болсон гэхээр те жингү үйлдвэрлэл гэж та ер нь 2K үнэгүй болчлоо гэдэг байгаа. Knowledge capital. Өөрөөр хэлэх юм бол тийм ээ хуучин их сургууль сурч мөнгө төлж хачиг сурдаг байсан юмнууд одоо үнэгүй интернет төр байж идэг болсон. А хөрөнгө тийм дэлхийгээр одоо өр ашигтай хөрөнгө оруулалтын хайсан хөрөнгө мөнгө ерөөсөө бэлхаад багтгаа байсан өр ашигтай хамтрагч олдох юм бол цутгаад ороод ирдэг болсон. А тэр байтхан бодит капитал хүртэл тийм ээ хуучин хөгжихийн тулд хүнд үйлдвэрлэлн дараа нь машин техник үйлдвэрлэлн тэр байхгүй болсон. Одоо өнөөдөр те ган гэхэд хятад өөр хийж чадах юм байхгүй Америк цохицсон. Солонгос жараад өнөө үед л хүнд ийм гангийн үйлдвэр зарим хэмээ үйлдвэрийг хөгжүүлэх гэж засгийн газар нь зөндөө юм оролдоод бүгдээрээ алдагдтал болсон. Тэгвэл өнөөдөр ерөөсөө тийм ээ ялангуяа аж үйлдвэр бол хөгжлийн зам биш болчиход байна шүү дээ. Тийм учраас өөрийнхөө нишийг олох харьцангуй давуу талаараа юм хийгээ бүгдээрээ зарим салбарууд бол одоо өөр юм өөр орон орох зайгүй болцсон тийм ээ. Ялангуяа хятад ийм нөхцөлд тэр аж үйлдвэр, хүнд үйлдвэр хөгжүүлж хөгжин энэ төр гэдэг биш тийм ээ. Тийм зай байхгүй магадгүй энэ харин сервис ур чадвар залуучуудынхаа шинж чадварыг экспортлох боломжийг илүү ашиглах. За энд бол те ялангуяа одоо Солонгос, Япон, Хятад тэргүүлж штеп бид нар яг хуршуу те энд бид нар хамт ажиллагаагаа өргөжүүлэх ирээдүй байна гэж би бодож байна. За.